эрчим хүчний асуудал бол яхарахгүй бидний онцгой анхаарах ёстой асуудал. Энэ хөгжлийг дэмжих энерги их усүрийн найдвартай байдлыг хангах тухай хамгийн гол зүйл мэдээж эрчим хүчнийхээ салбарын хөгжлийг хангах, дотоодосоо эрчим хүчээ хангах төлөвлөлт, хөгжлийн бодлого, за шинэ их усүрүүдийн бүхий л одоо чиглэлүүд гарсан ажлууд төрөвчөөсөө эхэлж байгаа. Энэвнийг бол шуурхай явах ёстой гэж ингэж ойлгодог. Гэхдээ аль болохоор богино хугацаанд ашиглалтанд орох тэгтээ эрчим хүчний том системдээ ямарваа нэгэн одоо сөрөг нөлөөгүйгээр блокуудыг нь жижигсгэж хийх замаар л явах тусмаа биднээс жилээс жил өснө нэмэгдэж байгаа хэрэгцээг нөхөн хангаад явах болцоо бүрдэх ёстой. Нэг том блокоор тавьчихад 2-3 жил хүлээдгүйгээр жил жил ашиглалтанд орж чаддаг гэдэг юм уу? Тийм блокуудаар нь төлөвлөж хийвэл илүү л үр дүнтэй болох болов уу гэсэн ийм бодлогоо энэ дээр ямар одоо төлөвлөлт юмнууд байна уу гэж. Хоёр дахь асуудал мэдээж энэ эрчим хүчний их усүрийн нөөцүүдэд тушгилсан хувийн хөвшлийн хувийн хөрөнгө оруулалттай станцуудыг дэмжих хэлбрээр бид бас энэ дотоодын их усүрийн нэмэгдүүлэх бололцоо боломж байгаад байх шиг байгаа. Энэ тэр бөөрлжүүтийн станцтай адил төстэй ийм станцыг дамжуулах шугамынхаа хүчин чадлыг төшөглүүлээд байгуулчихвол болно до 110 ч гэдгийм үе ийм одоо дамжуулах шугамтай газруудад одоо холболтынх нь дэд станцыг шийдээл холбочиход бол би бол болцоо бүрдэх юм бэ. Энэ талаас нь судалгаа ер нь манай дээр хэр хийгдэж байна вэ гэсэн нэг ийм асуудал байна. Гурав дахь асуудал эрчим хүчний нүүрс экспортод гарч байгаатай холбогдуулаад дотоодын дулаан үйлдвэрлэлийн жижиг аж ахуйнууд дээр нүүрсний чанарын асуудал яригдах гээд байна. Би бол ингэж хараад байгаа. Тэгэхээр чанартай нүүрсээ гадагшны экспортлох дараагийнхын энэ төвийн эрчим хүчний системийн байгууллагууд руу нийлүүлэх, за тэгээд цаашаа орон нутгийн дулаан үйлдвэрлэлийн байгууллагууд руу нийлүүлэх нэг ийм л ангиллын юм руу явчих гээд байна. Тэгэхээр энэ дээр эрчим хүчний бодлого зохицуулалтаа хангаж байгаа байгууллага ямархуу байдлаар харж байна уу? Ямар зохицуулалт юмнууд байна вэ гэдэг нэг ийм асуудал байна. За дараагийн асуудал тэр 10 аймгийн дулааны станцын явц дээр яг тогтсорон гишүүнтэй адилхан санал байсан. Дээр нь энэ асуудал нь шийдэгдээд явлаа гэхэд 24 оны 9 сарын 15 гэхэд ашиглалтанд орно. Тэгэхээр зэрэг 2-3 дугаар контрол чи энийг хүлээж авах боломж их муу байгаа шүү. Энүүнийг одоо 24 оны төсөв ярихдаа холбогдох яамдуудынх нь хөрөнгө оруулалт тал дээр тусгуулмаар байгаа маа. Боломж За цааш хэсэн цаад хариулъя. За бачгал гүшин асуултанд хариулъя. Бачгал гүшин энэ жижиг блокуудаар яваад байхаар бас нэг хүндрэл байна. Таны ярьж байгаа нэг богино хугацаанд барьж ашиглах санхүүгийн хүндрэл багтаа гэдгээр уян хатан боловч энэ жижиг станцуудын нэг жихэн үн өндөр гараад байна. Одоо энэ нүүрсний шахалгын станцууд дээр бол 4-р үеийн тоноглолууд гэдэг юм бол 350 мегаватт түүнээс дээш болоод явах юм бол тэр ультра супер критикал гэдэг сэдвээр явах юм бол эрчим хүчний одоо ашигтүлийн коэффициент жижиг дээр жишээлбэл 30 хүрэхгүй байгаа бол зарим дээр нь 47.8% хүрээд нэг жихэн үн буудаг ийм одоо хоёр талтай асуудал бий. Гэхдээ манай улсад баригдж байгаа шинээр баригдж байгаа турбиний одоо дээдлийн хэмжээ бол бидний 150 дотор л байна штэ. Тэгэхээр манай нэгжийн үн бол энэ шалтгаалаад бууж өгөхгүй юм хүндрэл байгаа шүү гэдэг хэллээ. За энэ эрчим хүчний салбарын хүндрэл байгаа нь зардал нь зах зээлийн аншаар гардаг. Үн дээрээс тохируулгатай учраас зах зээлийн үндэд очиж өгдөг. Энэ шалтгаалаад нөгөө банк able гэдэг шиг хувийн хөрөнгө салбарын хөрөнгө оруулаад ашиглаад гарах ийм нөхцөл байдал тун омс байгаа. Одоо хамгийн анхны хувийн салбарын хөрөнгө оруулалт бол энэ цахилгааны салбартаа бол энэ бөөрлжүүдийн төсөл байна. Танай аймгийн аймагт баригдаж байгаа. Хоёрдугаар нь дээр Багнуурын бас гэдэг хөрөнгө оруулагчтай хувийн хөрөнгө оруулагч нар байгаа. Эдний үн тариф бол ер нь ерөнхийдөө бол 9 цент орчмоор худалдаж авах эрчим хүчний дуурь эрчим хүчний систем нийлүүлэх ийм одоо үнийг бий болгосныг хүчин энэ хоёр төсөл явж байгаа. Ер нь бол бидний одоо бидний нэг 213 төгрөг маань нэг 5.1
7 центр бид нар дундчаар цахилгаан эрчим хүч хэрэглэгчд нийлүүлж байгаа. Энэ тоо олон улсын дундч руу явах юм бол 9.5 10 цент хүрсэн тохиолдолд хувийн хөрөнгө оруулалтууд энерги хүчний салбарт хөрөнгө оруулаад хэвийн бизнес ашигтай ажиллах ийм нөхцөл бүртгэр юм байна лээ. Тэгэхээр энэ эрчим хүчний салбарын бүр одоо либералчл гэдэг бол магадгүй 6-7 10 жилийн хугацаанд хийх бах. Энэ одоо үнийг бол индексчүүлж явахаас өмнө аргагүй нөхцөл байдал тулчсан байгаа гэдэг хэлье. За энэ 7-8 станцуудын нөөцийн чанарын хувьд бол асуудал бий. Гэхдээ бид нар энэ юу өндөр чанартай энэ коксчх нөөцийг бол экспортод гаргаж валютын орлого олох хэрэгтэй баг. Хоёрдугаарт нөөц маань өөрө харьцангуй үн багтаа дээврийн зардал өндөртэй учраас энэ 7-8 станцуудыг аль ойр байгаа нөөцийн станцуудаас нь төрөөчийн үе үеийн эрчим хүчний яамны салбарынхан одоо үндсэн төлөөлөөр ингээд хангаад энэ төслүүдийг 7-8 компаниудыг барьчихсан юм байна лээ. Тэгэхээр энэ дөр бол нэг сүртэй өөрчлөлтүүд бид нар хийж чадахгүй гэдгийг хэлье. За тэр дөрөвдүгээрх нь бол тэр 10 аймагуд дээр 7-8 станцууд баригдсан тохиолдолд хоёрдугаар контоорууд одоо хэрэглээний халуун ус авах, бусад хэрэглэгчдийн холбох, худаг дэд хөдсүүд хийх гэх мэт ийм аймагуд орон нутгууд одоо хариуцах ийм бараг зарим аймагуд дээр бол энтэй холбоотой станц ихүүлсэн баригдад урсны дараа дахиад 40 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтууд шаарлагдтай ийм судалгаа бага. Тэгэхээр энэ улс орны эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа учраас ямар ч бас нэхний ээлжинд ихөөсөөр нэгдүгээр барьчих юм. Хоёрдугаар дүн шаттайгаар аймгийн орн нутгууд бас орн нутгийнхаа төсвөөс тодорхой хэмжээний ихөөсөөр байрлах бах боломжтой. Боломжгүй зүйд нь одоо улсын төсвүүдээр суулгах талаар одоо эдгээр аймгуудаар сонгогдсон гишүүдтэй эрчим хүчний яам хамтарч ажиллана тав. За тодруулах уу? За жигжлийн бачаглах шүү 1 минут тодруулна. Биднүүсийн өдрийн цагийн эрчим хүчний ашиглахгүй байгаа их үсүүрээр нь хід байгаа юм бэ? Одоо биднүүсийн шинээр барих гэдэг байгаа тэр зай хураагварын станц ер нь ашиглахгүй байгаа нөөц боломжоо бүтэн хурааж авах боломжтой бий юу? Тэр 200 юу чинь мегаватт чинь энэ дээр нэг тайлбар аваадах юм. За батгдхын чааж сүрэн сайд. Бацаг гэж нэг өдрийн цагаар тийм өлөөдөл юм байхгүй. Диспетчер үндэсний төв дээр шинийг бүгдийг горим кенж байгаа. Одоо манай хуучин станцууд маань нэлээд тийм хожирцсан байгаа учраас бид нар цахилгаан эрчимгүйч илүүдэх тохиолдолд одоо турбинуудыг нэг нэгээр зогсож засвард оруулах гэх мэт тийм байнгын тохируулгатай явж байгаа. Тэгэхээр илүүдэд байгаа юм байхгүй. За энэ дашбарыг ашиглаад энэ 200 мегаватаар цахилгаанаас ороож барьж байгаа сонсголтын дэд станц дээр. Энэ маань 200 мегаватаар шөндөд цанаглаад оргил ачааллын үед бол 80 мегаватаар 2.5 цагаар одоо системийн дутагдж байгаа хөдөлсөрөд нөхөд оролцноо. 2023-аас 2024 оны өвлийн улирлын оргил ачааллыг бид нар бол ерөнхийдөө энэ сторож дээр суурилж давна гэсэн юм тооцоол. Хариулт 1 минутын төлөө нэгсэн. Батнагч. За Мянсүрэнгийн хамглан гэж шүү.